Засгийн газрын ерөнхий сайдыг томилох асуудал бол улс төрийн асуудал байдаг. Улс төрийн асуудлаар бол бүлэг биш. Намын удирдах зөвлөл гол шийдвэр гаргадаг. Тэгээд удирдах зөвлөл дээр хөлгийн хурлын дараа оролдож хагаад нэг зарчим ярьсан. Энэ бол муу ажилласан гэдэг үнэлгээгээр огцорч байгаа засгийн газраа. Танаа намын санал юугаар асуудлаар тийм үү? Манай намын саналж байсан бусад гишүүдж гар үсэг зурсан шүү дээ. Тэгээ огцруулах үед нь бол эрх баригч бүлгээс 8 хүн гар үсэг зураад 7 хүн оргон зогтчихсан шүү дээ. Нийт дүнгээр 15. Тэгсэн. Тэр чинь хурлын гишүүдийн дийлэнх олонх нь энэ засгийн газар 2 жил муу ажиллаа гэсэн үнэлгээ. Бас нэг асуудал их сонин санагдадсан. Жишээ нь Алтан уяг ерөнхий сайдыг огцруулсан улсын хурал дээр. Ардын намын гаргасан санал дээр арчилсан намын хэсэг гишүүд гарын конопт арчлаа. Ардын намын асуудлаар огцруулахгүй шүү нөхдүүдээ. Тэрнийгээ бүр ингээд туйлаас үзээ ядаад байгаа байхгүй юу? Яахаараа хэрэв улс орон хохирчул байгаа бол энэ хүн ажиллаж чадахгүй л бол аль намын үндэслэл байх нь тийм сонин гэж юу? Тэгэхэд бүр хөөх тэрэд бол 8 гишүүнэ. Би ч одоо хөвгдөж барагдахгүй л байна л та. Яаж хоёр судалгаа хөвгдөх гэдэг. Тэгэхээр асуудал нь юундаа байна вэ гэхэлэр тэр ардын намтай байгаа юм шиг л дээ. Манай намын дүрмэн дээр ч гэсэн байж байгаа шүү дээ. Улс орны эдийн засаг нийгмийг одоо хөгжүүлэхэд л одоо бүх юмаа зориулах хэрэгтэй. Эх орны эрх ашигт одоо нийцэхгүй байгаа юм бол тэр үнтэй тэмцэх ёстой гэдэг тэр үндсэн дүрмэн дээр ч байж байгаа эрмэлзэх зүйл дээр байж байгаа. Кстати тэр эрмэлзэх зүйлийг ч наах шиг Муан гэж байхад талигац зориг тэр хоёулаа сууж бичижсэн. Тэр томьёолоо тэр чигээр байж байгаа. Монгол Улсын баримтлал. Тийм үзэл баримтлал эрмэлзэх зүйл гэж байж байгаа. Тэгээд тэн дээр юу гэж заасан бэ гэхээр Монгол улсын эрх ашигт харшилж байгаа юм байх юм бол тэр үнтэй тэмцэх ёстой гэж. Тэгээд нүдэн болоо чихэн дүлээ яваад алдаа дутагдлыг чимээг өнгөрөөгөө гэсэн салт бол байхгүй л. Тэгээд тэрийг бол ингээд баримтлаад явна гэхээр намын нэг одоо эсрэг санал өгсөн гэсэн нэг юмтай ингээд зөрчилдөөл явсан л та. Тэгээд зүгээр асуудал нь бол нэг амар жаргал тэр коноптороо засаг огцорчж байгаа юм биш шүү дээ. Таашаа ганц амар жаргал тааж биш таашаа 8 хүн конопторсон болж байгаа. Дараа нь бас 8 хүн ирээгүй. Тэгэхээр тэр улсын их хурл сууж байгаа 30 хэдэн хүнээс чинь 10 хэдэн хүн ингээд нэг ямар нэгэн байдлаар сэтгэл дундуур байгаагаа илэрхийлээд байна шүү дээ. Наад бодлого чинь явахгүй байна. Наад үйл ажиллагаа чинь биш байна. Ард түмэн одоо сонгогч нар шал онтойгоор наадхыг чинь үнэлээд байна шүү, дүгнээд байна шүү. Наадхыг эргэж хараарай л гэсэн л дохио шүү дээ тийм. Тэгээд нэгдүгürt би тэгж ойлгоод байгаа. За хоёрдугаарт нь бол тэр кнопк дарна гэдэг бол явсаар угаад хамгийн сүүлийн одоо илэрч байгаа л хэлбэр шүү дээ. Чухам яагаад тэр кнопк дарахад түрүү гэдэг агуулга руу нөрөөд гүн рүү нөрөөд үзэх юм бол нэлийн юм ухаж гаргах хэрэгтэй болж байгаа байхгүй. Тэгээ ер нь нарийн ингээд аваад үзэх юм бол энэ засгийн газрыг хэрнийхээ огцруулсан. Амар жаргал огцруулсан юм уу харин Алтан уяг нь өөрөө огцруулсан юм уу ч гэсэн асуудал хүргэсэн юм уу гэсэн тийм юм гарч ирэх байхгүй. Гэхдээ би зүгээр энэ дээр бол нэг сөрхий маргаад байх сонирхол алга.